За, сайн байцгаана уу, залуусаа. Энэ удаагийн Молт Пранкийн дугаар ийнхүү эхэлж байна. Энэ удаагийн дугаараар бид нар цасаар хүмүүсийн нүүрийг нь угааж магадгүй, хүн амьтан руу шидэж магадгүй. Та бэлэн үү? Subscribe дарахаа мартав. Бас Оо, наснуудаа. Шидээч! Сайн байна уу? Нэг юм гуйж болох уу? Тогтоо тэмцэх өдрийн мэнд. Ой, би нэг видео хийж байгаа байхгүй юу? Тэгээ нэг тавилттай пранк. Чи яг ингэ саяныхаа нэг явж заяа. Тэнгууд араас чи ингээд би цас шидье за юу. За. Тэнгоо те хажуур чи ингэчээд наачаал ингэ яваад гэ за юу. Тэгээ хойноос хүн шүү за. Хөөх юм уу? Тий. Гэхдээ мэдэхгүй тэгэл тэгж байгаа зогсож штэ. За. Эсвэл бас нэг юм байна. Чамд 10,000 төгрөг өгье. За. Тэгээд чи нүүрээ угаалга. Зүгээр нүүрэн дээр нэг бөмбөг. За. О тийм үү. За тэгээ. За тэгээ. 10,000 төгрөгтэй олноор нэг нь. За. За. Нүүрэн дээр цас ингээд наалгал. Тэгээ. За ингээд тэгээ Чингис тогтоо тэмцэх өдрийн өнөөдөр 10,000 төгрөгтэй боллоо. Аа. Хөөш. Хүн олдохгүй юм чи. Хатнааг угаац юм. Йоо ёо. Йоо ёо. За ёо. Ганааг тэгээ зөрөл угаа. Йоо. Йоо. За жаа юу лээ? Хамаагүй ингэ өрөөж. Хөдөө салга. Хөдөө салга штэ. Ингэж юу? Сайн байна уу? Энэ Ноён Remix мөн үү? Ноён Ганагийн дугаар мөн үү? Аа. Мөн байна. Аа, сайн байна. Атлаа атлаа. Юу өөртөө чи уулзаад нэг thumbnail-ийн зураг авахулчих уу? Студийн бичлэг шиг үү? Тийм. Тэгвэл шүү дээ. За, окей. Над руу байгаа хаягаа мессежээр явуулчих та, тэгээ би яваад чи одоо. За. За. За, тэгээд та. За, окей, баярлалаа. За. Окей, Гэрмикс энд байгаа гэсэн. А, тийч байна. А. Мистер Гэрмикс сайн уу? Сайн байна. За, би за, окей. Босч мэстэй та. Оо, энэ зүгээр thumbnail-ийн зураг авах болно л та. YouTube чиг гарах юм. Яг Тэрэн дээр чинь нөгөө нэг Яа, ямар хөдөлгөөн? тэрэн дээр чи гэж ер нь ингэдэг байхгүй одоо нөгөө нэг хүнийг яаж татах вэ те одоо. За, Тэр чинь нэгтэй та хэд гайхчихсан та. Одоо жоохон өөр өөр яах вэ? Баярлалаа. Инээх үү. Инээх үү. Гэрмиксийг хараад ингэж мэдэхгүй. За. Аа, за Гэрмиксийг subscribe дараарай. А, Гэрмикс хэрэг. Сайн уу? Манай Gremix гээд channel руу subscribe. За. Баярлалаа. Баярлалаа. За.